Тэгээ 3 сарын 7-нд найз нөхдөдөө баярлуулахыг хүсвэл залуу минь ээ яг одоо shop руу ороод Бүүгийн пледийг аваад тэгээ сайхан жарга. What the fuck? Зүгээр найз охиндоо бүүгийг харуулад плед авуулаад тэнгууд найз охин жаргаагаа. Hey yo, what's up, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, хэрвээ та бүхэн санаж байгаа бол нэг сарын өмнө DeMarcus Cousins Монголд хэмээх одоо бичлэгийг бол хийж тавьсан байгаа. Тэгээд энэ бичлэгний одоо дараагийн дугаар нь бол ингээд орох ер нь бол цаг бол болж байна. За, 3 дугаар сард DeMarcus Cousins ирнэ гэсэн мэдээлэл бол байсан. Тэгээ яг хэзээ ирэх вэ гэхлээр бүр 3 сарын 7-нд буюу маргааш одоо ирэх юм байна. За, тэгээд Сэлэнгэ Бодонсайхан бол одоо UG Arena-д DeMarcus Cousins-ыг одоо ирж байгаад нь зориулаад дээрэс нь одоо бүр entertainment show-г ер нь бол зохион байгуулж байгаа юм байна. За, тэр нь мэдээж одоо ямар юутай холбоотой вэ гэхлээр одоо 2 хоногийн дараа 3 сарын 8 буюу олон улсын одоо эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн одоо бас баяр болох гэж байгаа. Тэгээ манай монголчууд өөр нь бол албан байгууллага те ер нь хамт олноор 3 сарын 7-нд нь ер нь тэмдэглэдэг учраас дээрэс нь одоо Бааса ахын төрсөн өдөр учраас маргааш бол бас нэгэн томхон тийм шоу бол ер нь болох гэж байна. За, тийм учраас та бүхэн хэрвээ одоо сонирхож байгаа бол мэдээж UG Arena 3 сарын 7-нд 5 цагаас болох тоглолтыг одоо сонирхоорой гэж хэлмээр байна. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэг бол маш богинохон бичлэг бол болно. Энэ юу вэ гэхлээр мэдээж DeMarcus Cousins бол Монголд бол арай ирж амжаагүй байгаа учраас хэдүүлээд одоо онлайнаар ер нь бол те одоо Facebook мөкөр ямар DeMarcus Cousins-тай ямар холбоотой одоо бичлэгнүүд байна. Тэрийг хэдүүлээ харъя гэж бодож байна. Тэгээ ингээ өнөөдрийнхөө бичлэг рүү орцгооё. Let's go. What's up, Mongolia? It's your boy Boogie. I'm checking in live from LA right now. Getting ready to head out that way, and I hear the weather is really, really cold. It's frickin' freezing in here, Mr. Bigglesworth. So I need some suggestions, some comments, some ideas on exactly how I should be packing. Should I wear puffers? Should I bring light jackets, ski masks? Am I expecting brick weather? Зүгээр юм ski mask өмсөөд Улаанбаатарын гудмаар алхачаад гэж. So whatever it is, leave a comment, let me know, and help your boy out with packing. See you soon. За, одоо бүгдээрээ suggestion-ыг харъя л та. За, сайхан comment ийн сайхан томруулж байгаад хэдүүлээ сайхан уншнаа. За, "All four seasons happen in one day in Mongolian spring, no joke." За, энэ ч бас нэр үнэн шүү те, бас Монголын хавар намар гэдэг бол ер нь бүхэл улирлыг нэг дор бас харуулж чаддаг, дулаахан болдог, тэгэнгүүтээ өглөө оройдоо бол өвөл шиг одоо хүйтэн болж чаддаг тийм улирал байгаа. Тэгэхээр одоо хувцсыг тохируулж өмснө гэдэг бол үнэхээр хэцүү shit байгаа. За, ингээд цаашаа явсан чинь энд нэг гоё comment байна. "I think you are a stylish young man who will one day wear the Mongolian national costume, the Deel, and enter the arena. Big like." За, юу штэ DeMarcus Cousins ч өөрөө 2 м 8 см. Тэгэхээр Монгол дээл өмсөхөөр энэ одоо нүсэр том хүн ямар гоё харагдах бол те. Бас сүрдэм сайхан харагдах байх. Тэгээ дээрэс нь тэр нөгөө нэг одоо маска зүүчүүлж гэж. <laughs> За. Тэгээ цаашаа явлаа. Тэгсэн чинь "If you want to wear a couple's dress, my sister is still interested you." За, баярлалаа. Тэгсэн балаарайд гинэ. <laughs> За, цаашаа явлаа. Тэгсэн чинь доор нь Долгорсүрэн Гантулга гэдэг хүн байна. "Сайн дулаан хувцастай ирээрэй гөгшөөн. Хаврын салхи хавирга нэвч шүү" гэсэн байна. За, тэгсэн чинь би эндээс шөлний ганц юм бодъё гээчтэй нэмээд гинэ. <laughs> За, тэгсэн чинь хавраг биш хавраг гэж. За, хавар хавиргандаа хутгалуулдаг гээд ойлгочлоо доо. Нээрээ ч бас салхи бол хутгалдгийг шүү бас нээрээ. Эвгүй штэ Монголын нээрээ хаврын салхи бол. За, цаашаа явсан. "Get your warmest clothes, brother. Can't wait to see you here, Boogie. We fans have been waiting forever" гэсэн байна. Тэгсэн чинь "Appreciate you, appreciate it" гэсэн байна. Тэгсэн чинь доор нь ахаас юу гэж байгаа юм бол орчуулад өгөөч please гэж юу орчуулах гээд байгаа юм болоо. Энийг орчуулах гээд байгаа юм байх даа. Алтангэрэл Бадамдорж юу гэж бичсэн бэ гэхээр биш үү. Дулаан хувцснуудаа аваарай залуу минь те. Тэгээд бид бол чамайг энэ чи одоо ингэж so excited буюу одоо юу гэмдэ бид нар ингэж чамайг ингээд тэсэн одоо хүлээж байна Бүүги. За, тэгээд бид нар бол одоо чиний үргэлж одоо fan чинь байсаар байх болно гэсэн байна шүү. Хэн байлаа Батбаатар Эрболд. "Don't worry, winter is over and Mongolians are looking forward to your performance." Ah, that's gonna be cool, bro. За, "Don't worry, Mongolians' white winter is over and green winter is about to begin." Green winter гэж ямар юм байт юм бэ? Одоо юуг л цас айлаад тэгтээ хүйтэн байгааг л хэлж байгаа юм байлгүй дээ, тэ? Хурган дотортой дээл өмс гэж байгаа юм байна шүү дээ. Should wear a lamb's robe гэсэн байна. За, welcome, bro. Our country will be safe for you. Our country will love for you. Our people will respect you. We are that is it. За, тэгээд ямар ч комментууд бол ер нь манайхан бол нэлээд гоё гоё сонирхолтой бас фан байгаад байна. Ер нь бүр ингээ сэтгэлээсээ те DeMarcus Cousins ингээ бараг хувцас бол санал болгоод байна шүү дээ манайхан чинь. За, тэгээд мэдээж бол сэлэг бодонсынхан бол одоо Cousins бол гоё гоё хувцас дээл мэйл бол аль хэзээний бэлдсэн байх гэж би бол одоо найдаж байна. За, энэ бичлэгний дараа одоо сэлэн бодонсын одоо эзэн юу гэж хэлсэн талаар бүгдээрээ орж үзцгээе. За, Бүги өнөө өглөө пост хийсэн байсан. Монгол руу явлаа. Ямар хувцас авч явах вэ? Нэлээд хүйтэн байгаа гэдээ айгаад байгаа бололтой. Юу цамаг да. Бүги нөн. Эзэт Монгол явах буцахад байж тэгээ Монголд аймар хүйтэн басууртай. It's frickin' freezing in here, Mr. Bigglesworth. Одоо гайгүй дулаарч байна дөө. Мартын 8 ч болж байна. Тэгээ цаа чинь 3 сарын 7-нд ирнэ Бүги. 3 сарын 7-ны орой 5 цагт UG Arena-д Монголын одоо хамгийн супер одоо рэперүүд одоо шоу оддуудтай цуг Бүги Монгол гэдэг шоу хийхээр бид нар бэлтгэсэн байгаа. Nice. Тэгээ 3 сарын 7-нд найз нөхдөдөө баярлуулахыг хүсвэл залуу минь ээ. Яг одоо shop руу ороод Бүгийн пледийг аваад тэгээ сайхан жарга. What the fuck? <laughs> Зүгээр найз охиндоо бүгийг харуулад плед авуулаад тэнгууд найз охин жаргаагаа. За, ингэсэн байна. Cousins Монгол Монголд гэшээш. За, Cousins Монголд тэгээд Entertainment Show 2025 оны 3 сарын 7-нд UG Arena 5 цагаас гэсэн байна. Бас нэлээд эрт эхлэх юм биш үү те. За, тэгээд тоонотынхан байна. Бабар, Ри, Any, OZ, Muchi, Babyna, за Эрка байна, Thunders байна, Tisant байна, Jason байна. За, нэмээд G байсан санагдаад ах энэ G орж ирэх байх шүү. За, хэдүүлээ тэрийг хараацгаая. Big G in the house, bros. What's up, everyone? It's Boogie Cousins. I'm super excited to meet all of you. I know today's the first day of the Lunar New Year, and I just want to wish everybody in Mongolia a happy New Year. Hope nothing but success, blessings, and peace comes your way. And I hope this new year is extremely successful for everyone. See you guys soon. За, тэгээ мэдээж одоо цагаан сарын баяр одоо болоод ерөнхийдөө бол дуусч байна өнөөдөр. Яг энэ бичлэгийг бол 3 сарын 6-нд хийж байна. Тэгээд одоо Бүгигээс бол одоо Lunar Year-ыг бас мэндчилгээ дэвшүүлээд амжсан юм байна. Ойрдоо би яг энэ бодонсын бол одоо пэйж хуудсыг бол шалгаагүй. Гэхдээ ямар ч байсан нөгөө Бүги ирнэ гээд одоо 3 сарын эхээр ирнэ гэсэн учраас өнөөдөр л ингээд шалгаж амжлаа. За, лайк өгч. За, тэгээ 3 сарын 7-нд одоо DeMarcus Cousins бол Монголд ирэх юм байна. Тэгээд оройн 5 цагаас бол UG Arena-д бол нэгэн гоё одоо тийм шоу тоглолт бол болох нь дээрэс нь одоо энэ чинь NBA-ийн одоо суперстар тоглогчийг бол одоо яг бодитоор нь ингэж одоо харна гэдэг чинь бол бас том бас тийм боломж байх. За, тэгээд яг одоо энэ харагдаж байгаа бичлэгэн дээр бол Big G-ийн дуун дээр нэг тийм богинохон reaction ер нь бол хийсэн юм байна. Тэр тэгээ тэрийг хэдүүлээ бүгдээр харцгаая. Oh yeah, I can get down with that. That's smooth right there. That's smooth right there. Hey, what's up? Hey, what's up? Оо яа, бас л те энэ Cousins Center тохолтууд бол бас л тийм юу байсан шүү. Ер нь бол харгис тоглолтуудыг бас хийдэг байсан шүү. Энэ чи бас NBA тоглож байхдаа те. За guys, тэ өнөөдрийнхөө богино бичлэгээр бол 3 сарын 6-наас өмнөх одоо DeMarcus Cousins-тай холбоотой за Бодонсын Facebook-нээс одоо хэдүүлээ нэг хэдэн бичлэгнүүдийг харж ер нь бол reaction mark юм хийлээ. А гэхдээ гол өдөр нь бол одоо маргааш байгаа 3 сарын 7-нд бол Entertainment Show UG Arena 5 цагаас бол болох юм байлээ. Хэрвээ та бүхэн одоо DeMarcus Cousins-ыг бодитоор за дээрэс нь нэмээд Монголын одоо хип хоп артистууд, ер нь топ артистуудыг бол хармаар байгаа юм бол UG Arena руу очисоорой гэж хэлмээр байна. За тэгээ өнөөдрийнхөө бичлэгийг энэ хүрээд дуусгая. Маргааш уулзъя..